За, хураалгаа дууслаа шүү бараг. За, эргэж нөө нэг шуудай тэгээ саванд хийж байгаад машиндаа зөөгөөд л. Тэгээ одоо цаад талаасаа нэг 3 4 нээд хэлсэн байна. Одоо цаг 7 цаг болж байна. Аймар их толь байгаад нэг байна уу хоёр гаргаад жаргаж байгаа нар бүр үзэсгэлэнтэй байгаад. Тоо сонирхол явж байна. Энэ нөгөө нэг малын тэжээл ачаад явж байгаа шиг. Хүмүүс бас аймар их тарьд юм билээ. Тэгээ энд бас нөгөө нэг аймар их ургац юм харах уу. Тэгээд яг энэ дээр нь байгаа энэ юу байгаа штэ. Энэ хагарахаас өмнө ингэж авах хэрэгтэй байдаг гэсэн. Тэгээ энэ нөгөө нэг аймар шим тэжээлтэй байдаг гэдгсэн. Тэг хараад үзэх юм бол ингээд бас мэр сэр ургасан байна уу. Яа, тэгээд манай хүмүүс энд ажиллаж байна. Хотоос ирсэн хүн чинь нэг иймэрхүү зэрэгтэй л юм да. Байгаль байгаль яа тэгээд байгаа. Яа, би бүр өчигдөр аймар хэдээд хоёр хил нэмсэн гэж боддоо. Би тэгээд энд ирээд турхаар ирсэн байна. Ажил хийгээд. Энэ минь хүмүүсийн харалтаа яа их аймар том байгаа биз. Аймар том төмс байгаа биз дээ. Энэ ингээл дунд чинь л гээл бод. Хүмүүс ажил хийж явж байхад ийм хурдтай явж болохгүй шүү дээ. Одоо хар даа ингээд нийл тоосчоор. Гэхдээ аз орж нааш ирэхгүй юм да. Харч байна тэр уул яа гэдэг вэ? Яаж оо nice. Оо nice. За, мотор дуугасаар одоо 8 цаг 8 цаг болж байна. Тэгээд сар тэгээ гадаа бол орчин ийм байна. За, ингээд энд шууд айлж байна. Ах. Та нар төмс хураахыг тийм амархан гэж бодож.